Rolling. Action. А. Сайн бацхан нар хүмүүс үзэгчтэй лайстай модель шүү. Дөрөв ихлэх бэлэн болоод байна. Ингээд өдөр бол бас маш хөвгөлтэй, маш сонирхолтой. Маш тийм цэцгэн, жимсгэн дугаар болох гэж байна үзэгчтэй ингээд. Өнөөдрийн нэвтрүүлэгтээ хамтаагаараа. За сайн байцгаана уу бүгдэн өнөөдрийн мэдээг хүргэе. Яг одоо last number цэцгэн байгаа нэг хэсэг нэг сасан мөнгөний гал гарсан тулааны хөтөлгөө гээс шүүгч гэж хөтлөгч би ирсэн байсан. Тэгээд манайга урьж оосон баярлалаа. Тэгээд чамд амжилт хүсье. За тэгээд яг миний хоёр тал байгаа зүйлс танилцуулах юм бол мөх сайхан эмсгийн талаар юм ярихгүй. Өнөөдрийн маа чаленж дуудсан маа Young Blood. Хүсэл бүлгэлсэн. Gen Z. За юу вэ? За юу ах тэгээд амдрал байж. Тоо жоо Instagram дээр жоо beef байх шиг байлаа тий. Оо Instagram дээр битүү beef штэ. Одоо би MC-ах гэж бод. Тэгээд дүү хүнийг авах гэж дууж болох юм болоо гэж бодоод гайхал. Гайхал штэ. Хүү за хэлхүү байх нөхшөө. Bro билэн үү? Билэн үү? Аа, хүү сэнси. Хүү сэнси. Нэг фитнесийн кроссфит чид гэж нэвэлж мэдсэн. Тэр нь яваад тэр нь яваад хамгийн түрүүнд өнөөдрийн хөтөлтөн дээр кай хийдий миний багын найз ч гэсэн бас илүү бас 1000 вольтын талд бас тайлбарлаж, тоглолтыг тайлбарлаж хөтлөж магадгүй байна гэсэн бодолтой байна шүү. Тэгэхээр чис идэхдээ яагаад над руу дайраад байгаа? Би тэнд яаж мэдэх вэ? Яаж тийм байхгүй. Чи чөмгийн таш нь үсттэй. Таш таш таш. Би өнөөдөр гайгуулах гэж бодчих л. Өнөөдөр дүү тэгээ гоё ярилцаад бас залуусыг сагсан бомбогт нь гоё урайлаад. Хөөе. Энд ямар ч тийм байхгүй хөөе. Энд зүгээр тус үдсэн зөөе. За за. Хүсэл гоожлон штэ. Хүсэл штэ. Скоо. За тийм аа бас волти үтгэх бол танилцуулах нь бол Монголд хамгийн анх удаа Sky Resort-ийн өвлийн дисгэмгүүд хар шүн шалтан нүцгэн голсон цорын ганц хүн байгаа шүү. За тэрийг бас манай Elite-ийн баг яг одоо бичлэг үзүүлэх хаа. За үзүүлсэн байгаа. За тэгээд мундаг залуу энэ цусны бүлгэсэн залуу бол ялагт бид ихтэй бооцны мөнгө авчихсан шүү дээ. Авчихсан шүү дээ. Маань юу байлаа. За маань ингээд 500 мянга гар мөнгө хөтлөгчтэй. Кайхт хөтлөгчтэй. За мэдээж хоцсон нь бол бүх кэшийг бэлэн авна. Энд зөвхөн ганцхан ялагч байгаа. А бас дээр нэр гэрэн заасны дагуу насан туршдаа Коби ахаа гэж дуудах байгаа. Яа. Тэг чи энэ гэрэт ихтэй яг хиний санаа вэ? Чиний санаа юу? Тийм бро нас яг нэг нэг Yern ingeed neg im sagsni ingeed neg margaa neg zuur shud itselchi okay bi copy akh chin baina te en jil lexa avraga onen jil miami avraga onen herul bolj jakhad bi copy akh baina copy akh uis uns ged yern bol en chim te what are you doing zi medej bas ma volt man 1000 mister 1000 volt ochin bol yas ti bolokhgui akhal gej bodj te bi ugsho za arech te bas te ne Дүү за тэгээд ба хоёр тоглолчтой шүү дээ амжилт хүсье. За тэгээд талбай дээр бол нөө ямар ч тийм зотон байхгүй. Аа дөрөвөл маань шүүхч бол тайлцуулах тийм мэдээж тийм өө хэлж байх зүйлэн залуучууд гинэ мөнгө бэлний 500 мянга зүг байна гэж ялсан. Хүмүүс бүх бооцоо бүхнийг авах. Бүхнийг ав. Last month what we won. Асуусан яг гомдсон. Би тэгээд юу Let's go MC. Тоглолтын үед тань ярьсэд байгаа лээ. Хөө сайх юу вэ? Сайх юу вэ? Сайх яа да? Юу гэдэг техник вэ? Торнадо техник оо. Ба. Цифон.
Ouais. Ouais. No easy buckets. Би л ганцаар дээ. Тийм. Би дэмсэн шүү. Багас нэг дээ. Шага үз, шага үз. Энэ тоглолтын шага мултлах болов уу? Салталгаа татсан байгаа. Ахта хүжил. Хүжил юмш мэ? Аа, нэт. За илүү мөхс, мөхс сайхан талтай дэг, алтай дэг. Алтан, алтан, алтан. Яг юу гэдэг алтай бол. Үзүүс үг юм даа. Ган дээр зөвчлөөс. Тони зэрэг амжилтгүй. Мөхс сайхан шийтцэн хаац. Болт. Оо, хоёр оноо. За эхний үе ихэд бол гал гарч шүү манай хоёрын хувьд. Жохон дараа дараа ч үйдэж жохон төөхгүй л энэ. Яг нэгний гол устна. Босхон гэж шийтсэн шүү. Оо яна. Мухаа гэлэхгүй шүү. Санийхаа бип бип. Галбаат мухаа гэлэхгүй шүү. Техник үгүй шүү те шүгчээ. Тэгээ маа шүүх толгой зөгч дээ. Зөгч дээ. No cost with that. Wow, Yanzin, Yamba. Woo! Бүх сайхангийн энэ дүр шиг царайнд инээс хэл татаж байгаа харагдах юм да. Энэ сэлд дүр манай цэндө дүргийн үед юм бол нилийн амсгац. Ой. Ой. Ой, ой. Тэгээд гүй шүү шүгчээ. Үгэн шүү дээ, үгэн үгэн хоёр хэлсэн шүү дээ. Гонтгой хэлсэн шүү техник. Оно моно нас. Оно моно хасна. Сэ юу вэ? Сэ юу вэ? Хаалт, хаалтын алтаа. Lucky fall. Алтаа оноо тоолж байгаа. Эний үед болж байгаа юм хэдөө. Аа, 7 оноо үлдсэн байна. Алтаа. Дүүд бол боломж байгаа. Цэндо хичээгээд дүүмэн. Цэндо юм уу? Цэндо юм уу? Цэндо. Вост. Хамаагүй. Цэндэ. Үнэхдээ бол мэдгүй. Яг ягаад шүүгчэд бишээ шүүгчнээ гэж шүүгчсэн. Ойлгохгүй. Гэтэ би өөрөө хаалт тайлбарлаж байгаа шүүмд их юм үүсэжтэй. Өөрөө хаалт тайлбарлаж байна. За зүгээр. Хэд оноо? 12. Аа, 12 тав. 12 тав. Яа, мөхсөхөн. Оноо авъя, оноо авъя зэн доо. Хоёрхан бол. Эсвэл багаас нэг оноо. Яа! Гүйлшөөт ха. 12 7. 3 байх, 3 байх үстэндээ 3. Цэн цэн цэндогийн хөвтөх бол боломж үл байгаа. 14 7. Ганцхан оноо. Эхний үед уусаад ганцхан оноо үлдсэн байна. За оноо залууч нилийн шивэн үйлдэж байгаа. Да. Замаш, замаш. Хамаа алдаа. Өхий өдөөс ч тахаа өгөх гэжгүй дээ, гайгүй штэ. Боломж байна, боломж байна. Манай үзэгчд бол энэ талбай. Comeback, comeback, comeback. Най, хүчтэй шиг надад цамхаа хэлж байгаа. Стиль. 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 Түгүү яна. Яна юус бэ? Айваа, түгүү. Яна. Хайж чи. Тавс мэдээч спорт бол маш их хүний эрч хүч, бүх зүйлийг шат төвчөд төвчөө шатдаг. Нэр яваа. Наа залуу хөлийн хөлөө жоохон. Эйгүүг шиш боллоо. За зин дахан дөө. Гөө гөө шаа. Шаа. Халаа, халаа шүү. За. Яаж болох вэ? Тустай. За эхний үе. Аа дуусах уу те? Аа дуусах уу. Аа 14 14 10. Руу хайш тах юм аа. Ягаад ягаад заавал намайг эсвэл ийм болж байгаа юм бэ? Спорт бол маш аюултай. Аюултай ч ашиг зүгээр бас тий. Бас болгоомжтой тоглох бол бас хамаагүй янз бүрийн гэмтэл авах магадaltaй тий бас.
Стүүд маа. Тэнд дээр буцаж босчиж тоглолт өгчүүлэх хаа. Яаж дүүд маа. Let's go, Tendo, let's go! Woo! Let's go, let's go! За илүү залуу минь triple! Woo! А тоглолтод оноосаа 14-13 маш гад гас гайхтай тоглож болж байна. Ийм мөксөхөө. За ихсэн ихний үе ядчаа мөксөөн тодлоо. Ба Tendo-г хэвд бол маш гад гас тоглолт бол тооны хайцаа 15-13 хайцаатаа дууслаа. За залууч суугаад хэдлээ бас тэгээ тоглолтыг зөвнөж яах вэ? Ярилц. За эхлээд жоо хос сууж тэгжээд хэдлээ эргээд залуучуудад уулзсаа. Тэгээ бас сая эхний тоглолт бол галгасан тоглолт боллаа. Төвний хэсэг бол 14 сая бас бол манай мянган байлт бол боломж байлаа. За last number чи 191 мөх сайх үс 1000 байлт юм аа. Эхний үе бол өндөрлөө. Тэгээд эхний үе бол галгасан тулаан боллоо. Тэгээд мэдээж бол бас манай цэндэ манай comeback хийх маш ойрхон байлаа тий. Ийм хэл байл тий. Сэтгэл яваад байна. Хаана юунд дэр хаалт юу болов яач юу? Бас түүний жоохон эвгүй шигч боллоо. Яаж гайгүй яаж ийн. Түрүү хамгаалтан дээр жоохон шунжаагаад. Ханс төсрээд буух тий. Хөлн дээр гişэ далиг шиг болчихлаа. Яа. Нэтэ бусдаар тайвлаа. Жоохон тотлогоо хийх шаардлагатай. Шидэлтүүд айгүй хэцүү шидэж байна. Өөр асуул гаргаж идэхгүй байх гэж жоохон сайжчихлаа. Тэсэс бол тоотлогоо хийж байна. Миний хааснаар бол яг хоо яг блок гэдэг нь блок юу гэмээр блок гэдэг үстэй блок шок гэдэг үстэй за блок шок гэдэг бол үсээх юм өөрөндөө бол нилээ хэлсэн штэ аа тэгээ тэр мөчийг харах болго миний дотор ингэж юм гэрэл цацсах шиг л боллоо ямар гоё байсан гэж санагдав баярлалаа чад ийм сайхан бүгд үзсэн чад баярлалаа за дараагийн хоёр дахь үе дээр мэдээж бол комбек хийх гэж би ч итгэж юм тэгээд өсөлтөгч хандсан хүүгээр аа тэгээ одоо хоёр дахь үе дээр илүү чанга үзнэ өөрөө сул илүү их гарах юм үзэн. Тэгээд хамгаалт бол яг л байдгаар бол байна. Үгүй эм сайхны зүгээр өмнөх гурван тоглолтын YouTube дээрс үзсэн болохоор зүгээр ном шиг одоо уншиж байна л гэсэн үг. Найс. Тийм. Юу нэл судалгааг бол бас хийсэн байгаа юм тий. Юу нэл хөл яаж вэ? Гол нь би нэг юм айгаад байна. Хөлнөөс ч л жоохон айгаад. Гайгүй юу? Яаж вэ? Яг ямар зөвөр юм. Хөл одоо жоохон нэг гам чинь хавнаж өгдөг шүү дээ. Яг тэгээд хэжлээд одоо өдөөсөө чанга болсон. Айгаад толч хаалга. Зааш тоглолтоо дууссаад тэгээ дараа нь яг унаад бас мэдээж бас юмч үзүүлээд бас хийж чадлаа. Тийм плавс байж магадгүй тэгэхээр. Тийм багш за тэгээ эдлээ эргээд MC-тэйгээ уулзцгаа хэсэггүй. За чам амжилт хүсье. Халаалтай хөөж сунгалтай хийсэн боломжтой байгаа. Яаж байгаа? Хүүхдийн хүл яаж байгаа? Хүл мүл тавьж байв яа гэдгаа. Чаос бас зөө. Чи ба за тоглолт нь ч яг. За MC эхний үе ядарч бас манай MC маань ирсэн байх. Тэгээ хэдүүлээ MC-гээс бас гоо тэгжээ сонсцоо за. Өнөөдөр аяга гоё хөтлөж шүү. Оо, баярлалаа. Бас төлөвлөлт маш гоё өөр өөр юмсаар орж байна. Оо, үг нэг аяга гоё юм. Гоё beef the trash talk төлөө гэж утсан юм аа. Дүүд ихтэйсээ ялч хөлөө гэж хэлчихлээ. Хөлн гайг байгаас илүүж бодож байна. Тийм, мэдээж залуу хөт бас тэг цаашаа бас тоолтоо зөндөө юм байна. Тэгээд чи өнөөдөр энэ хөтийг өчийн сэтгэлээсээ дуусгах гэдэг юм ааш. Яг зүгээр чи нөхцөл биш яг л. За. Дараагийн ой вэж хэдүү асуулт л за. За ихний тоглолт яа хэдэн блок шокнд бас шок болсон. Яа. Яг дүү угаасаа галзуу штэ. Угаасаа атлет нь бол булцаа юм таа штэ. Чи ямар сандал дөө нүцхэн скэр сурдар болгож ийсэн үүл. Тий. Шүт. Аха. За чугаасаа бас ер нь бол ийм гэдгийг мэдчихсэн л та. Ер нь бол дүүг бол ядрах бах. Аха. Ер нь үсэрдэг ингэж үсэрдэг ингэж ядрахгүй юм байна. Зүг зүг зүг. Окей. Хөөзөгчтэй гамн нэлийн олон блокнд орчлоо. Гэтэ маш олон үзэгчний бас энэ баяртай байгаа. Ятгаа бий бол маш баяртай. Тэгээд яг манай энийг хэвлэгч залууч тохиол яг энэ ярианы дараа яг блоклуулж байгаа хэсгүүдийг яггүй гаргаад өгөө. За баярлалаа. Тэгээд хөч хаалт нөөц ирлээ. Окей, эсгөө за. Баяч хоёр дахь раунд руу нэг хүн удахгүй хэлчих чинь тэгээд хоёр дахь раундда цугаа манай үзэгчний гоё цугаагаа энэ хүү бичлэг үзэж байгаа бол нөхөн мэдээж манай Last Nomads YouTube channel-ыг subscribe хийгээрэй, like дараа, share хийгээрэй бас юм спорт дуртай бүх залуучууд үтж байгааг тэтгэлтэй байдгаад спорт тайтл бол чи нэг шэйрлж байгаа нь бол том хамгийн том дэмжлэг болох шүү. Заа юу. Тэгээд subscribe хийгээрэй. Last шүү. Let's go out of those side. Зоокэ second round ихлэ бид басан шүүгч шүглийн доо second round ихлүүлцгээ. Let's go хөгжүүлж байна уу? Let's go. За мөхсөхний хувьд бол энэ тоглолт дуусгах шийдсэн байгаа.
дундын цай ширлээ амжилттай 1-2 оноо. За цэндүүг өвчих нь нэлээ хош шаста байгаа гэж би бол туцаа бодож байна. Нэлээ шүтээ суулсан байгаа шүү дээ. Яг хэлсэн ярьсанаа дагавал яг гац зүг шатлаа за тэгсэн ширлээ амжилтгүй. Алтаа авахгүй шүү. Цэвэн байна шүү дээ. Бас сайн. Мөнхсайхны хувьд бол гараа үргэ гараа үргэ зэн дөө. Яа мөнхсайхаа мөнхсайхаа мөнхсайхан дундын цай ширлээ амжилттай 4-0 яасан. За мөнхсайхан бол 2 дугаар раунд бол дүүгдээд бол цэнд дүүг бол шууд дуусхий гэж шийдсэн бол тэ. Бас манай 1000 вольт өвчсөн бол өчүүг өгөхгүй дуус энэ раунд дээр ялан гэсэн. Одоо амарч. Зөвлөлтөө хамгаалт бол гоё болж байгаа. Гол нь өөрөөр гаш чадахгүй байгаадах шиг харагдаж байх юм. За гэсэн ч 6-0. 6-0 6-0. Let's go. За let's go цэндо. 3 point. Гой блок лосе билээ. Санийх ингэ шийдчихэд авах юм бол үлдээ дотолч болох уу те. За let's go цэндо. 3 point. 6-0. За дүү бол эндээсээ комплект. Яа санийх юу вэ? Санийх wind биш үү? Санийх зүйл ийм axe swing үү? Swing. Итвэ 8 гол. За хоёрдугаар үе бол маш хурдан тусцтай тоглолтууд л явж байна. Онооноод бол ёо яаж ийнэ? Ёо. Яа. Ёо. Шидэлт амжилтгүй. За дүүгийн хөл ивгүү жоохон зовиртой байгаадах шиг байна. Яалч ч сая ивгүү гişгээд байна. Энэ зоотлонг бол манай үзэгчнүүд бүгд мэдчихэж байгаа гэдэг итгэлтэй байна. Алдаатай. Эхний алдаа. Анхны алдаа гэдэг юм уу? Эхнийх шүү. Анхны алдаа. Тэгээ анхны болцоо. Анхны өмсөлт. Эхний болцоо. Эхний болцоо. Эхний тийм байдаг тийм л. 2 point. Хэд вэ? Таны хацаа. Арга ба. За мөнх сайхан бол шийдтсэн байгаа юм байна. Энэ нэрчүүлэгтээ ер нь мөнх сайхан ялгдсан уу? Ялгдаагүй юу? Нэг ч ялгдаагүй болж байгаа юм тийм. Win streak нь одоо дөрөвт тоглолт гэхээр win streak нь дөрөвөд чинь First blood. Ясен killing spree dominating болох ч байгаа юм биш үү? 8 page хийх ч байгаа юм байна. Эргүүний нэвтрүүлэг last match нэгээс нэг нэвтрүүлэгт маань мөксөх маань хэрэг цэндө дүүг маань ялах юм бол аа ялах юм бол dominating болох юм байна. Дүүд байлж ясен straight дүүг ялтыг бол авах юм байна. Хэд өдөр нэг цаа 12. Let's go boy. За мөксөхын стил ихийг block shock байсангүй. Мэдээж гол анаа л шунахгүй байх шиг байна. Манай бол дотлоо ирсэн дунд ойрын цай шийдэлт амжилттай нэг тооцох тий. Тооцох. Тооцох. 14. 14 гол. Зак. За эсгөө цэндо. Югдөө маман. Comeback in this. Comeback хари. Comeback хари. Comeback үзсэн байх. Гад гарсан comeback байна. Best guy. Тэгэхээр заа дэнд байгаа гасны бол ихдээ тогт дуус болно. Хамгаалтын алдаа гаргаж байгаа маа цэнд доо гэсэн бол 3-т алдаа. 3-т алдаа болж байна. Тоглогчийн 3-т алдаа. Багийн 3-т алдаа. Сайхан. Бодох шат! Бодох шат! Энийг хийсэт байгаахгүй. Баярлалаа цэнд оо. Одоо чамс өрөөсгөө. Зүгээр л бөмбөгөө хий залуу минь. 3 point. 3 point байсан гэж 3 point. Самбас мөхсөх бөмбөг авсан. Заа заа гэж хэлж байгааг бодож энэ бол дуусгаа шийдсэн бололтой. За тэр чи юу яолтоос юусэн? Thanks so much. Last of us digis нэг цэнд versus MC-ийн тулаа. Их өндөрлж байна. 2 раундын турш ихний раунд бол илтав гэж хэлэхгүй. Гал гаст болсон. 2 раунд бол яалч юм аа, цэндог юм аа. Хүл жоох эвгүйсд бол даа л жоох юм хүн болчих болсоо. Тэгээд бол 15 3 хацаатайгаар манай MC маань өнөөдрийн яалч боллоо. MC-д баяр хүргээ. Тэгээд мэдээж яалч бол бүхний гоон гэрээ заасыг дагуу цэндо маань бас коби яхах гэж тас туршлаа дуудах болоо. За ингэж хэдүүлээс толстой хэсэг гоонд сэтгэлийн болцгаа. Let's go.
last moment. За тэгэхээр гал гарсан тулаан бол за хоёр тамирчтай хоёр баяр хөөргий бас гай гой гой тоглолтод үзүүлээ. Баяр хөөргий маань эмсэд бас дагаад дөрөвт ялтай байгууллаа. Мэдээж спортын бас нэгнийгээ тэрхэн ч таашин цаа тэг. Тоглолт уусын дараад баслаа. За тэгээд за тоглолтын хэлд дүгүнж ярьцгаа тэг баа. Last match болс нэгээс нэг сагсан бөмбөгийн гал гарсан тулааныг та үт маань үзсэн үзсэн баг тэгээд баа. Зэгтэй хадлаа ялгч болсон эмсээс эхлэх сэтгэлийн сонсгоо за. Эмсээ ямар байна? Юу мэдээг. За би ер нь бол 100% ихтэй л байсан л гэдэг үг хачиж байгаа. Гэт ихтэй яг ингэж олон блог суулна гэж бол бодсонгүй тий. Дундаас нь бас нилээ. Сэтгэлсэн яг анхны байсан байдлаас их өөр боллоо. Дүүс хөлөө гიშгчлээ. Тэгээд яг бас юу хэлэхээ сайн мэдэхгүй л байна. Яг одоо бол бид хөлөө гიშгээг байсан бол хоёр дахь раунд дээр ч дахиад шууд 5 блок нэмээд 7 блок хийгээд байгаад хил зүйлээ тэгээд хожигдгоо эсвэл гэж бодж лээ л та би. Би мэдэхгүй байна. За мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч юм. Гэхдээ яг битэрийн тоглолт нэг 2-3 7 өдрийн юм болох байсан. Тэгээд эсээг дүү бэлтгэл дээр энэ хөлөө гიშгсэн байсан. Тэгээд хөлний идсэний дараа тоглохоор болоод тоглосон чинь дахиад юм болчлаа. Жо харамсалтай байна. Зөө бол гадгүй бол гаргаж чадсан гүйл гэж бодож байгаа шүү дээ өвчөний удаа тэ. За ямар ч юм ярилц баяр хүргэе. Гэхдээ зүүг бол би өнөөдөр шиг юм бас намайг бол ингэж сандрагна гэж төсөөлөв байсан. Тийм баг ихний тоглолтноос эхэлж байгаа энерги төс сүүлгэж байгаа шүд зүү галах шиг. За дүүгийн хувьд мундаг байлаа. Баяр хүргэе. За баярлалаа. Баттгөл би хөөх юм уу? За яач ба. Тэ ихний тоглолтод би гал гарсан айгүй ойрхон оноотой нэлээ комбек хийсэн тоглолт боллоо шүү дээ. Тэгээд ер нь бол тэгээд өөрөө ер нь ихтэлтэй тоолдсон. Тэгээд сүүлдээ гоорхоо алтанаас шатгаад тэлхээ бөмбөг рүү шунаа таньсан. Бас өсөрч байгаа гэж жоохон бор үлдлээ. Өөрөө хөлөө гэдэгчлээ. Тэр нь бол өөрөөс олвол хажигдлаа даа сайн. Тийм. За хоёр тоглолтын үед бол миний харж байгаа бол нэлээд зөөхтэй ажиллаж байсан бас. Тэгээд тэрнээс ч болоод гүйлт бол шидэлч юм тийм юм жоохон. Тийм. 100 гоолгоо дайлч чадсан. Тэгэхдээ яг мэдээж бол шүд 100га тий. Үдээсээ тултал чангалж байгаа лээ. Мөнх сайхны үдээс бол нэлээ шигүүн тоглолт дахиад нэмээд нэг блок шок. In your face. Тэр чи маш баярлаа. Ингээд тоцоос гэрэлтээд байгаа хөөе. Тэр чи хайгуулаа. Баярлаа. Тийм шүү. За тэр блок хийхдээ яг ямар мэдрэмж төрдөг вэ? Тийм асуумаар л. Блок хийхдээ дараа бол тэр нь л өөрө бөмбөг авах амир мэдрэмж төрдөг байгаа. Тэр нь миний хувьд бол би бол хамгаалалтаар ер нь ингээд сакс тоглож сурцсан. Хамгаалалт миний хувьд номер 1 гэдэг бол тэр тийм. Хамгаалалт яг хийх яг дуртай дээр дотлохын сэлв. Тэгээд бас сайн тэгээд жоохон бас өөрө шунаал тэгэл ажигчлаа да. Тэгээр нь бол өнөөдөр бол кобиахт бол тэгэл ялчгаа ажигчлаа хэрэгслээ. Одоо ч гэсэн насны туршид кобиах гэж дууцсан шүү дээ. Яг хоо дараа нь дахиж ласт номод юм бас тэг. Дахиж нэг дрим матч дээр гэж явал бас. Бас. За дүү бол зөндөө шууд кол хийжлээ. Дрим матч зүгээр боо нахи. Зүгээр боо гэж нүшэт. Боохоо одоо яаж боо гэсэн юм яа гэсэн юм. Баан гэдэг чинь мэдгүй юу? Шууд баан гэж би хожигдвал саяг өхөрөө. Чи хожигдвал сая таван зөвхөрөө. Баан чи. Контр дотон дээр баан гэж тэгдэв үстэй. Ийг одоо ийг одоогийн сөнх баан гэхээр саяг өгөө тэгээд коби аава гэж дуудсан. Насан туштай коби аава гэж дуудсан. Тэр яг хуу заяа. За мэдээж 500 мянга зүг кэш бэлнэ. Маа баяр үгүй өгшөө. За тэгээд үүдээ бас баяр үгүй. Маш гайхалтай гоё блог хөтлөө. Чи өнөөдөө ялгч байсан шүү миний хувьд. Хотлоо ярьтай, хотлоо ярьж шал. Хотлоо мэдэн ш тэгээд гинэ концертын дагуул бас биелүүлэн би нэг бас би амьд шүүгч бас ингээд амьд гисч болсон. Тэгээд дараа таах чинь ч юу тойрыг хоондо яаж ялж байгаа хин гэж юуж дуудах гэдэг бол би шүүн бас тэгээд гинэ зүсчих юм бол ямар нэгэн тийм юу байгаа юу тоглол могол тань зүгээр байгаа. Тэгэхгүй дээ гэрээ бол гэрээ ирхэн бол ирхэн 19 зурсан бол зурсан ч гэх мэт. Ирхүүний тоглоом хатааг үз тэгэл тийм байт хэвчээл. Тэгээ ирхүүний тоглоом хатуу матуу гэдэг нэг дээр зодлож бодлоо нэг юм үү. Хүч хэлийн эсрэг хүн байгаарай. Тэг хүн бай гэж үз залуучтай өгөөл байна. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгтээс бүх залуучтай баярлалаа. Тойотоос дараадаа чинь спорт чинь бүгд өндөөс өндөө амжилт төсөө. Тэг мэдээж спортын хичээлээр ирүүл байгаа маа залуучууд ирүүл байгаа хүн байгаарай. Тэг мэдээж маа Last Nomads YouTube channel-ыг subscribe хийгээд яг энэ доор гарч байгаа Cendo, Casino, Мөнх сайхан гэсэн Instagram аягуудыг follow хийгээрэй. Тэг бүгд найртай шүү. Дараа чинь дуусах Дубай хөтлөө. Тэг дараа чинь гэрч
чи бас гой залуучууд төсөлдөө гэж бас хэлмээр байсан. Тэгээд цааш амс үсээ баярлаа. Баярлаа, баярлаа, баярлаа. Баярлаа. Тэгээд би бас өнөөдрийн нэвтрүүлгийг бас өөрөө төгсөж гэж үлдээж гэж байна. Тийм, тэгээд бурага ирсэн баярлаа. Зүгээр баярлаа. Ямар ч гэсэн өнөөдөр өнөөдрийн нэвтрүүлгийг өнөөр гоё чимж өглөө. Тэгээд зүйдээ ч гэсэн өнөөр баярлаа. Чи crazy dog шүү нэрээ. Аа л аа л үгүй юм. Крисиг Монголоор галзуу нохоо. Brave, young brave, brave Merita гэдэг байгаа шүү дээ. Young boiling blood. Merita гэдэг та тэгээд өргөжлүүлээд crazy things үүдээ хийгээрээ. Тэгээд all the respect манай. Тэгээд go my. Кобяк, кобяк. Окей. За ингээд дараагийн дугаараа иргэн уулзсаа. Ой та. Том сэтгэл зүйд та тэр блок.